Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Дархан цаазат газруудын талаар ярьж байгаа билээ. Энэ удаа Дорнод Монголын Дархан цаазат газрын талаар ярина. Дорнод Монголын харьцангуй унаган төрхөө хадгалж үлдсэн хялганат хуурай хирийн ландшафтын цагаан зээрийн байршлыг хамгаалах зорилгоор 1992 онд Монгол Улсын бага хурлын 11-р тоо тогтоолоор Дорнод Монголын Дархан цаазат газрыг байгуулсан. Дорнод Монголын Дархан цаазат газар нь Дорнод аймгийн Матад, Халхгол, Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан сумын нутгийг хамарсан 589,905 га-гаар талбайг хамардаг байх нь. Дорнод Монголын Дархан цаазат газар нь Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан, Дорнод аймгийн Халхгол, Матад сумыг хамардаг гэж би хэлсэн. Энэ нь улсын хил дагуу баруунаас зүүн тийш ойролцоогоор 183 км сунан байрлана. Дархан газрын хилийн нийт урт нь 477 км. Үүнээс улсын хилтэй давхцаж буй хэсэг нь 213 км байдаг. Дорнодын Дархан цаазат газрын ач холбогдлын талаар ярилцъя. Монгол орны төдийгүй дэлхий болон бүс нутгийн экологийн тэнцлийг хангахад чухал нөлөө бүхий байгалийн түүх соёл, шинжлэх ухааны онцгой ач холбогдолтой тусгай хамгаалалттай газруудыг олон улсын хүн ба шим мандлын нөөц газрын жагсаалтанд хамруулж тэдгээрийн хамгаалалтыг сайжруулах асуудлыг шат дараалалтайгаар хэрэгжүүлдэг. Нэгдсэн үндэсний байгууллагын шинжлэх ухаан, боловсрол, соёлын байгууллага ЮНЕСКО нь дэлхийн хүн ам ба шим мандлын нөөцийн газрын сүлжээ 2005 онд Дорнод Монголын Дархан цаазат газрыг одоо дэлхийн унаган байдлаа хадгалж үлдсэн хялган талын хээрийн төлөөлөл цагаан зээрийн амьдрах орчин бодлогын хувьд хамрагдсан байна. Энэ газар маань тэгж хамрагдсан. Түүний орчин байгаль түүх соёлын газруудын талаар ярья. 1914 онд Монгол улсын гадаад хэргийн бүгд захиран шийдэх яамнаас бүх аймаг хошуудад Монгол улс тур тусгаал төрөө байгуулсан тул улсын доторх сүл тахилга бүхий онгон овоо, Дархан уул овоо, ус нуур зэргийн газруудыг тодорхойлсон цэс үйлдэж ирүүлэхийг туршлаасын дагуу үнэн сүжигч Элдэн Жон Ван Дорж Палан энэ Вангийн цагаан уулыг Сэцэн хан аймгийн Элдэн вангийн хошуу одоогийн Дорнод аймгийн Халхгол сумын гол тахилгатай хайрхан мөн болохыг нь тогтоосон. Энэхүү хэцүү ван тогтох ван тоо ван гэж ярьдیں۔ Тогтох төрийн үеэс буюу 1860-ад оны үеэс нутгийн сүсэгтэн олон тус уулыг одоо тахин шүтсээр ирсэн байна. Вангийн цагаан уулыг Манжийн өвөрлөгч хошуудын ноён манай нутгийн уул гэж маргах үед хэцүү ван тоо ван энэ газар нутгаас нэг үхрийн ширийн хэмжээтэй газар авъя гэсэн Манжийн ноён ийм бага хэмжээтэй газар юм чинь ингээд зөвшөөрчээ. Тоо ван нэгэн том үхрийн арьсыг илдэж нутгийн ирэг дээр хурц хутгаар утас мэт нарийнхан зүсүүлээд уулын хормойгоор тойруулаад явсаар уулыг бүхэлд нь авч үлдсэн гэсэн домогтой. Дорнод Монголын Дархан цаазат газарт Вангийн цагаан гээд ийм гайхалтай уул байдаг байх нь ингээд мэдэж авсан гэдэгт итгэлтэй байна. Мөн түүнчлэн Дорнод Монголын Дархан цаазат газрыг 1993 оны Улсын хурлын 28 дахь тогтоолоор Дорнод Монголын Дархан цаазат газар хэмээн байгуулсан. Тус дархан цаазат газар нь тэгш тал ховор бэсрэг нам уулс ухаа толгод гүвээ тэдгээрийн хоорондох дэрст хоолой бүхий нутаг бөгөөд хамгийн өндөрлөг цэг нь далайн түвшнээс дээш 1099 м түүх домгийг нэрсэн Вангийн цагаан уул юм аа. Хамгийн нам дор цэг нь лагийн хоолойн урд хэсэг ба далайн түвшнээс дээш 709 м болно. Халтрын говьд цөөн тооны шорвог жижиг нуур тойрон булаг шанд байдгаас өөр энэ томоохон гол мөрөн нуур байхгүй. Нийт 20 орчим булаг шандтай. Дорнод Монголын Дархан цаазат газрын хилийн цэсийг улсын хурал 1995 оны 26 дугаар тогтоолоор дараах байдлаар тогтоосон. За үүнд нь болохоор баруун захын цэгт нь буйст хар толгой гэж байдаг байх нь зүүн захын цэг нь Ембүү толгойгоор ингээд дуусдаг. Дорнод Монголын Дархан цаазат газрын тектоникийн мужлаар уул үүслийн нэгдэлд хамаарна. Дорнод Монголын Дархан цаазат газрын нутагт байгаа уулс нь дунд эртний төрмөлийн бордон чулуулгийн дээд эрт төрмөлийн галт уулын болон геологийн тогтолцоор нь авч үзвэл Триасын ба Юрийн систем, цэрдийн болон анх төрмөл Пермийн галавын үеийн нэгдлүүдээс бүрдэнэ. Чулуулгийн хувьд боржин, гүний чулуулаг, галт уулын бялхмал чулуулаг, шохойн чулуу, элсэн чулуулагтай, тамсаг уулын сав газарт газрын тос, алт мөнгө, булангийн хоолойд чулуун нүүрс, модод овоо, тосон толгой орчимд балз чулуу, Сюрмаа зэрэг ашигт малтмалын нөөцтэй. Эдгээрээс булангийн хоолой нүүрсний орд нь дархан цаазат газрын хилийн дотор байдаг. Тус дархан цаазат газрын. Ургамалжлалтын хувьд Монголын хуурай хийрийн тойрогт хамаарагддаг Дорнод Монголын Дархан цаазат газрын хэмжээ нь 539,3 сурмал бүртгэгдсэний дотор 60 зүйл модлог ба сөвлөг, 479 зүйлийн өвслөг урмал байдаг. Тус Дархан цаазат газарт тал хээрийн экосистемийн амьтны зүйлийн бүрдлээр баялаг бөгөөд хөтөн амьтны 6 баг 13 овг 21 төрөлд хамаарагдах 25 зүйл хөтөн амьтан бүртгэгдсэнээс 15 зүйл нь элбэг, 10 зүйл нь ховор онотон байна. За, Дархан цаазат газрын одоо дагуу зараа, бор, тулай, үнэг, чоно, хярс, дор, цагаан зэр элбэг байдаг. Дорнод Монголын Дархан цаазат газрын хөтөн амьтны гол зүйл нь цагаан зэр юм аа. Төмөр зам тавигдахаас өмнө Монгол орны баруун болон төв хээрийн бүсэд цагаан зэр өргөн тархалттай байсан бол одоогийн байдлаар цагаан зэрийн нутагладаг гол газар нь Дорнод Монголын тал болоод байна. Мөн Дорнод Монголын Дархан цаазат газрын хоёр зүйл хоёр нутагт нь таван зүйл мөлхөгч тэмдэглэсэгдсэн байдаг. Эдгээрээс Дорнодын мэлхий гэдэг нь одоо Монгол улсын улаан нааманд орсон. Тус Дархан цаазат газарт 15 баг 32 овог 98 төрөлд хамаарагдах 174 зүйлийн шувуу бүртгэгдсэн. Үүнээс 26 зүйл нь одоо суурин нүүдэлтгүй гэсэн үг. 149 зүйл нь нүүдлийн шувуу бөгөөд 102 зүйл нь өндөглөн зусдаг байх нь. Харин 66 зүйл нь одоо дайран өнгөрдөг шувуунууд байх нь. Мөн Монгол улсын улаан номонд орсон 1997 онд бүртгэгдсэн 6 зүйлийн шувуу байдаг. Шилийн сар, талын бүргэд, Дорнодын хязат, Монгол болжмор зэрэг тал хээрийн шувууд Монгол улсын улаан номонд орсон эдгээр амьтад энэ сайхан нутагт байдаг. Дорнод Монголын үзэсгэлэнт сайхан Дархан цаазат газрын талаар тодорхой хэмжээний мэдлэгтэй болсон гэж бодож байна. Ингээд манай монголчууд энэ сайхан Дархан цаазат газрыг үзэн сонирхож байгалийн гэрэл зураг авч сайхан аялаарай гэж хүсье. За, ингээд дараагийн бичлэг, дараагийн Дархан цаазат газрын талаар ярьтлаа. Түр баяртай.